За энэ хэсгээр Photoshop програм дээр нэгдсэн зургуудын хооронд яаж сэлгээ хийх вэ гэсэн хэсгийг үзье. За энд 5 зураг нээсэн байна. Шар хүрээгээр хүрээнд дотор 5 зургийн нэр байна. JPEG бүтгэлтэй файлууд, зургийн файлууд байна. Нэмэр байгаа зургийнхаа tab гэж яриад байдаг тэр үлжийн хэсгээр товшилт хийхэд тэр зураг нэгдэж байна. Компьютерийн товчны хослолоороос зургуудын сэлгээ хийж болно. Ctrl дарангаа Tab хүчээр дараад явчихад зургууд маань сэлгэгдэж гарч ирж байна. Нэг өөр товчны хослол байна. Windows дээр Ctrl товчийг дарангаа үгийн дээрх орхиц буюу англиар tilde гэж ярьдаг. Тэм тэмдэгтийг B товчийг дарахад бол бас зураг маань сэлгэгдэж гарч ирнэ. Сүүлийн зургаас эхний зураг руу цэж нэгээр нь харъя гэвэл Ctrl Shift-ийг дарангаа Tab товч дээр дараад явчихна. За хоёр зургийн зэрэг нээж харъя. Инхийн тулд Windows хийснээс Arrange гэсэн мөрийг сонгоод Two Vertical гэсэн командыг сонгож байна. За тэгээд өмнө хичээлд үзсний дагуу ийш тийш нь зургаа хөдлөх бол Spacebar дарангаа маусны товчийг ийш тийш нь чирч зах зургийнхаа хэсгийг гаргаж ирж болно. За тэр Loner гэсэн JPEG бүтгэлтэй файл маань зургийн файл маань баруун хэсэгт ганцаараа гарч ирсэн байна. Нөгөө талд нь болохоор 1 2 3 4 зураг маань жагсаалтын байдалтай гарсан байна. За энэ жагсаасан зургуудаас зургийн сонголт хийж үзье гэвэл хоёр ширхэг хаалтын тэмдэг бүхий сум дээр товшилт хийхэд зургийн файлын нэрүүд гарч ирж байна. Эндээс үзэгсэн зургаа сонгож үзэж болно. За зургуудын табуудын байрлалуудыг өөрчилж болохыг харуулж байна. Yellow гэсэн нэртэй зургийг Loner гэсэн нэртэй зургийн баруун талд нь авиж тавья гэвэл тэр табынхаа дээр маузаараа товшингоо чирч баруун тийш нь байрлуулах зургийнхаа хажууд авчиад цэнхэр хүрээ гарч ирнэ. Тэгэхэд маузныхаа товчийг суллахад хамгийн баруун захад Yellow JPEG гэсэн бүтгэлтэй файл очиж байна. Football гэсэн зургийн таб дээр маусны товшийг дарангаа чирч цэнхэр хүрээ гарахгүй хэсэгт авчиж товчийг суллахад энэ зураг маань тусгай цонх дээр тусдаа гарч ирж байна. Энийг одоо floating буюу хүүгч цонх дээр гарч ирсэн зураг гэж нэрлэдэг. За тэгээд зургийг хүрээгээ жижигж томруулж ийшээ тийшээ зөөж авч тавьж болох нэ. За хөгжиж байдлаар энэ зургаа буцааж эргүүлж тавья гэвэл яг цэнхэр тэр хүрээ гарч ирэтэл нь баруун тийш нь чирч авчиад цэнхэр хүрээ гарч ирэнгүүт маусны товчоо судлахад football гэсэн зураг маань JPEG өргөтгөлтэй файл маань зураг маань хамгийн баруун талд байраа эзэлсэн байна. За энэ баруун хэсэгт байгаа 3 зурагнаас яг одоо итгэгдсэн байгаа итгэвтэйгээ зураг нь зургийн таб нь болохоор арай илүү гэрэлтэж харагдаж байгааг та нар анзаарч байгаа бах. Ус зургууд нь итгэхгүй байгаагаа жишээл Loner гэсэн JPEG өргөтгөлтэй файлыг зургийн файлыг итгэвчүүлэх түүний таб дээр нь товшилт хийхэд өг зураг маань бичиж дэлгэцэн дээр гарч ирж байгааг харж болно. Эсвэл зургийн хэсэгтэр нэг удаа товшилт хийхэд өг зураг маань итгэвчж байгааг бас харна. За зургаа буцаагаад дан нэг зураг гарахаар болгоё гэвэл Windows 9-ээс Arrange гэсэн мөрнөөс Consolidate All to Tabs гэсэн командаа сонгож товшилт хийхэд дан нэг зураг гарч ирж байна. За Football гэсэн зургийн табыг хоёр дахь дараалалд тавихаар болвол тэр таб дээр даран маусныхаа товчийг дарангаа зүүн тийш нь ихцээр нь шулуунаар нь чирч авчиж хоёр дахь хэсгээр эхний зургийн дараагийн таб дээр тавина. Өөр газар тавьчвал мэдээж хүүгч цонхолж гарч ирнэ. За ийм байдлаар Photoshop дээр зургуудын хооронд сэлгээ хийж зургуудыг аль зургийг гаргахыг шийдэж болох нэ.